За, сайн уу. За, одоо би одоо нэг нүур будалт хийж байгаа байхгүй юу? Тэр нь ямар нүүр будалт вэ гэдэг юм уу? Би бол сайн хэлж мэдэхгүй байна. TikTok дээр ингээд эффект ашиглаад бичлэг хийсэн чинь айгуу тэр будалт нь аймар гоё санагдаад тэгээд туршиж үзэх гэж байна. Одоо энэ харж байгаа энэ энийг туршиж үзнэ. Тэрнээс өмнө би нүдэндээ чийгшүүлэхийн тулд маск тавина. Тэгээ маск тавьчаад тэр хооронд би what's in my bag хийнэ. Тэгээд бичлэгтэй. Энэ маск бол аймар гоё маск. Энэ бас нэг ийм төрөл нь байдаг. За, нэг ийм хоёр төрлийн маск байна. За, маска нэг тийш ингэсгэл тавьчлаа. Ерөөсөө хэлбэрт орж өгөхгүй. За, би та нарт хэлсэн шүү дээ, маск тавихаас тавьж байхдаа what's in my bag хийнэ гэсэн. Гол зүйл маань энэ байна. Энэ дотор миний хэрэгцээтэй бүр бүх юм багтдаг за юу. Бүр бүх юм. Энэ миний арьсны хатан, материалын арьсан. Тэгээ ориг арьс мэрс бол биш. Ийм байна. Би нэг Тэмүүгээс захиалж байсан. Зураг шиг бол ирээгүй. За, цүнх маань энэ байна. За, дотор нь үзэцгээе. За, ингээл миний хэрэгцээтэй бүх юм энэ дотор байдаг. За, хамгийн эхлээд нарны тос гарч ирж байна. За, дараа нь тэрийн cushion. Cushion дууссан л та би sponge толь хоёрыг ашиглаж байгаа. Дараа нь миний машины түлхүүр гарч ирж байна. Сам. За, дараа нь энэ тос гарч ирж байна. Энэ бол аймар гоё тос. За, коллагентэй серум powder нь юутайгаа. Дараа нь миний крем гарч ирж байна. Крем би энийг яг урд явж байхдаа авсан л да. 70 онд авсан. Дараа нь миний сүүдэр хацар өнгөлөгч гарч ирж байна. Эдгээр айгуу жижигхэн ингээд аваад явхад ийм хөөрхөн жижигхэн гарын алга шиг. За, дараа нь миний уруулын глосс гарч ирж байна. Дөрвөн өөр төрлийн багс. Ийм тосон гэрэл. За, ингээд хөмсгний маскара. За, тэгээд ингээд юу маск гарч ирж байна. Тэгээд хөмсөг байна. Төгсгөлд нь 500. За, одоо бүгдээрээ будалтаа үргэлжлээ. Угаасаа намайг ямар ямар бор мор ингэж битгий гайхаарай. Бүгдээрээ л адилхан хөдөө явсан хүмүүс шүү дээ. Хөдөө явсан хүмүүс чи угаасаа борлохгүй гээд яах вэ найздаа. За, тэгээ нүүрэнд ийм гоё шингээд өгсөн байна. Нарны тосоо түрхнэ. За, одоо нэг ийм болж байна уу? Одоо би миний арьс ийм байна за юу. Одоо энийг түрхсэний дараа харуулъя. Өө, энэ харалта. Одоо би та нарт аймар гоё аргасаа хуваалцъя за юу. Одоо ингээд кремээ тавихаас өмнө ингээд нүүрээ бэлдээд өгнө. Тэгсний дараа мистээ цацаарай. Ингээд хаттал нь хүлээ. Одоо ийм болсон байна. Би яагаад ингэж аярх яриад байгаа вэ гэхээр нэг өрөөнд аав унтаж байгаа. За, одоо тэрийнхээ cushion-ыг ашиглана. Үгүй, cushion-ы powder биш ээ. A few moments later. Толийг спонжтой нь ашигла. За, одоо нийшээ бас мистээ цацна. Би энэ дээр авч байгаад за ингэ болж байгаа юм. Хамгийн чухал хэсэг бол нэг сайн зурган дээр харсанчлан ингэж бараг эдийн үе хүрээний өнгөлөгчийг хацар өнгөлөгч ингэ тавьсан байсан. Гэхдээ би яг гэртээ ингэ будах юм бол надад бүр маш их будаг байгаа байхгүй. Сүүдэрт бол аймар тодордог юм.. Харагдаж. Энэ нэр харагдахгүй байгаа юм чи. Сайн тавьж өгстэй. Тэгэхдээ би ингээд аймар энгийн будалт хийхдээ контур ерөөс ашигладаггүй. Гэхдээ контур машин тоглолтод би бүр гарахаас эндээ залах хүрч идэв. Одоо бол бүр нэлээ аймар тавьчлаа. За одоо эндээ, тэгээ эндээ бас эндээ тавина. Гараар тавьчлаа. За өстой нэлээ аймар боллоо. За тэгтээ яах. За би саяны бичлэгээ харсан чинь нүд мүд бас ягаан магаан өнгө орох л юм шиг байна. Яанаас аймар юм болох тий. Энэ хамар мамраас ингэж ягаанаар өндөрлөж. Гэхдээ энэ ягаан жоохон чултаа л байна да. Баларс баларс. За тийм хамар өндөрлөдөг ийм ташуу багсаар ингээд хамар өндөрлөх юм шиг. Яг ингээд төр өндөрлөж бороор жоохон юу оруулчихсан. Туяа оруулчихсан. Нэг туяа оруулчих бас гайгүй байхаа гэж бодож байна. За одоо тэгээд нүдэндээ бас борчоо бас жоох бор туяа оруулж. За одоо хөмсгөө зурна за юу. За хөмсгөө зурхаар яаж. За контур авчирсан. Одоо яаж вэ? За даад цовхоо ингээд зурчлаа. Гэхдээ энэ сормуусны будаг тийм сормуус энэ тэр байхгүй болохоор жоохон сонин будалт болно гэдгийг би угаасаа мэдж байгаа. Тэгэхдээ яах вэ? За нэг иймэрхүү л боллоо мэдэхгүй. Би зүгээр энийг бүрэн бүтэн будагтайгаа байхдаа л хийх ёстой байсан юм. За ёстой нээрээ үнэхээр байгаа бүх юмараа л аргалж будлаа. Ёстой үүнээс цааш болох ч юм. За өнөөдрийн будалт маань нэг ийм боллоо. Гэхдээ яг надад энэ будалт бол таалагдж байна. За дараагийн бичлэгээр уулзцгаая. Bye.